Одоо ойлголцож чадахгүй хагараад хуваагдаад байсан байхгүй шүү дээ. Тэгээ одоо энэ эрцэг ер нь баг нь манайхан бүрдүүлсэн ихэнх нь бол Монгол Ардын намынхан байна. Харин ардсан намаас нэг ч хүн ирээгүй байна. Тэгээд ардсан намынхны гал хүлээж байна. Манайхаас бол тэгвэл тэгээд ирц хүрэхэд бас өндөрлөлтэй л. Тэчээс намтай намгүй ер нь бол эрцээ бүрдүүлээд явах бүрэн боломж байгаа шүү дээ. Гэтэл ард чинь 40%. Өө эн чинь юу вэ шүү дээ. Яг одоо манай Ардын намын 68 ч 100% бас арай хүрэхгүй байна. Зарим улсууд нь гадаад томилттой явж байна. Зарим нь орон нутгийн томилттой явж байна. Зарим нь өвчтөе хүн байна. Имлэг твтж байгаа хүн байна. Гадаад дотоод томилтоос илүү энэ ч одоо бас чуулганы хуралдаан үндсэндээ хаврын чуулга эхлээд 2-7 хоног гацсан байдалтай байлаа шүү дээ. 100% бүрдүүлэх энэ хариуцлага үүрэг нь та бүхэнд байгаа шүү дээ. Энийг юу гэж та харж байна? Хуралдаа суух одоо үүрэг нь улсын хурлын 126 гишүүнд байгаа шүү. Яах сонгогдсон юм? Хуралдаа сууна гэж та нарыг сайхан амьдруулна гэж сайхан хууль гаргана гэж л одоо сонгогдсон. Энд чинь хуулиараа хуралдаа суух ёстой шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр одоо яагаад хуралдаа суухгүй байгаа суух ёстой. Зөндөө асуудлууд одоо толгомдсон хэлж чадахгүй 7 хоног шүү дээ. Байнгын орооны эрсч гэсэн өчигдөр хүрсэнгүй. Өнөөдөр чуулганыг бойкотлоод ямар шалтгаан байхгүй. Өвчтөе чөлөөтэй байгаа улсуудад би бол хүндэтгэлтэй байна. Ямар одоо эмнэлэгт очиод насилхтай одоо түрээд хэлтэй биш тийм үстэй. Чүнийг устгаж болохгүй. Зүгээр одоо өрөөндөө сууж байгаа энэ коридорт явж байгаа мэдгэл хийгээд байгаа улсууд ирж суух хэрэгтэй биш тийм үү? Тэр өвчтөе тэр гадаад байгаа тэр одоо төлөвлөсөн чухал ажилтны улсуудыг хаанаас яаж авчрах юм? Тэр энд одоо байж байгаа энд одоо том яриад байгаа улсууд дөрвөж ирээ суух хэрэгтэй. Энэ намын гишүүд дотор ер нь байгаа болоо. Бүгдээрээ эрцэнд орсон. Энэ өрөөндөө сууж байгаа гишүүдийн ажил хийсэн тооцоо юу тооцоо? Гэхдээ ер нь одоо яагаад улсын хурлыг бойкотлоод байгаа юм? Одоо сонсголоор зэрэг учрал ажиллаа өгөх ямар хууль зөрчичөөд энэ хүн одоо ажил нь хийж болохгүй болчиход байгаа. Өнөөдрийн одоо хүчин төгөлдөр хуулийн дотор л ав намын дарга хурлын дарга авсарч хийж болохгүй гэсэн залт байхгүй шүү дээ. Хуулинд байхгүй юмар одоо тавиад байгааг нь ерөөсөө ойлгохгүй байгаа. Хэрвээ тийм бол хурж ирээд одоо нэг танхимдаа нүрээ хараад яриад одоо суумаар байх юм тий. Тэгэл одоо хуралдаа суухгүй хурлаад тасалдаг нэг ийм ерөнхийлөгчийн тэр ёс зүйтэй холбоотой хуулийг бол би дэмжиж байгаа. Тэгээ ард түмэнд одоо сайхан одоо үлгэр шиг юм ярьчаал тэгэл энд ирээд хурдаа нэгж суухгүй ирсэн ч гэсэн бүртгүүч алга болчдөг санал хураалтанд ордог. Одоо ер нь энэ ажлын хэсгийн хурлыг эрсэж бүртгэе байлаа. Байнгын орооны хурлыг эрсэж бүртгэе байлаа шүү дээ. Тэгээ сүүлдээ энэ чуулганы хурал нь эрсэж одоо бүртгэе байцсан. Ийм нөхцөл бол гишүүд ёс зүйтэй байх ёстой. Бид нар хүүхдүүдээс ёс зүй сахилгавч шаарддаг. Төрийн албаа хаагчдаа одоо өглөө орой бүртгэдэг нүрийн хурууг нь бүртгэдэг мөртлөө өөрсдөө ч одоо үлгэрлэх ёстой улсууд төрийн эрх барих дээд байгууллагын гишүүн хүмүүс одоо ингээ муугар үлгэрлэж болохгүй үстэй чинь хуралдаа ирж суугаад ямар өдөр болго хуралдаад байгаа юм шүү дээ. 7 хоногийн нэг 4 дахь 5 дахь өдөр 2 өдөр л 10 цагаас нь чуулган хуралдаж байгаа. Гэж 10 цагт босоод ирэхэд нэх одоо сүйтэй юм байхгүй шүү дээ. Өглөө хүүхдүүд 8 цагт хичээлдээ цэцэрлэгтээ явж лээ. Бид нар өглөө цэцэрлэгээс ноцруулахгүйгээд унтаа байхад нь оронд новцын өмсгөл тэврээл явдаг үстэй. Тэгэхэж энэ өдий одоо нас үеинд хүрсэн өчнө олон одоо мянган сонгогчтой хүмүүс чинь нэг 10 цагт хурж ирээ сууч чирний ягаа болохгүй гэж. Тийм үстэй. Тэгэл өдөлөг үг хэллэг одоо хэлж байдаг. Тийм ээ хулгай зэлгийн хийж л байдаг. Ийм ёс зүйгүй юм болоод одоо байж таарахгүй. Улсын хурлын гишүүн хамгийн их ёс зүйтэй, хамгийн ухамсартай сахилгаваатай байх хэрэгтэй. Тэгжээж энэ их хурлын дархлаа гэдэг юм ард түмний итгэл гэдэг энэ ч л бий болно. Тэр эрт удаа хэдэн хувьтай найдвар намын хэсэг гişүүд байгаа. Ер нь тэгээд ихэнх нь одоо ардын намын гишүүд байна. Эрц 43% байна. Одоо тэгээд ардын намын гишүүдээс бас ирж байна. Бид нар одоо бас 13 зарим ажил төрөлтэй байгаа гишүүдийнхаа одоо ажлыг нь зохицуулаад нааш нэрвүүлээл ингээл байж байна. Арай өвчтөе гишүүдээ одоо авчирч болохгүй бах тий. Одоо чуулганы хуралдаанд оролцохгүй, байнгын орон ажлын хуралдаанд оролцохгүй гişүүдийн цалин ер нь яаж Вахсах хэрэгтэй шүү дээ. Одоо тэгээ төрийн албаа хаагчдыг л одоо нүрээ хийгээгүй, гараа хийгээгүй ажил тасалсан гээл
одоо ажлаас нь халж идэг, цалингийн 20% суутгаж байдаг, Дубай явсан гээл ажлаас нь халж идэг. Одоо тэгээ өөрсдөө ингээд хэдэн хоногор ажилдаа ирэхгүй, ажиллаа хийхгүй, үүргээ гүйцэтгэхгүй. Хуулиараа их хурлын гишүүн гэдэг хүн чинь байнгын хороо болон чуулган суух үүрэгтэй гээд байж байгаа байхгүй. Ингээд хуулиа зөрчөөд ажиллаа таслаад байгаа хүмүүсийн цалин битгий хэл буцаагаад эргүүлэн татах шүү дээ. Ер нь цалин хэдэн хувиар тооцчихдаг одоо чөлөөтэй. Хуулинд бол нэг одоо ажил тасалсан хүмүүсийн цалин сахилгын шийтгэлгээд 23 сар дээтэл байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо ингээл хуралдаа ирэхгүй цалин бодогдоод явж байгаа баг. Уг нь бол би ажиллаа хийжсэн гэдэг Ажиллаа хийж ямар юм аа мэдхгүй тэрийг одоо сайн мэдхгүй. Энд чинь бидний ажил чинь чуулгандаа суух шүү дээ. Тэгээд чуулган завсарчих юм бол тойрогтол ажиллах шүү дээ. Удахгүй бас шатхууны үн нэмэгдэж чинь дараа иш 300 төгрөгөөр нэмэгдэн үүнийг дагаад инфляц бараа бүтээгдэхүүний үнээс өсөх гэж байна. Гэтэл чуулган бас хуралдаж чадахгүй байна. Бусад улсууд бол эдийн засгийн хямралын эсрэг арга хэмжээ айлхийд аваад хэлсэн байна. Манай улсын одоо яг хямрал эдийн засгийн хямрал нүүрлэлээ гэхэд хариу арга хэмжээ авах бэлэн байна. Гэхдээ одоо ч одоо дэлхийн нийт бас хүндлийн сорилт тулгарч байх шиг байна. Тэгээ 200 ширхэг орн дотроос одоо яг өнөөдөр манайх шиг ингээд сандал суудал яриад ус төржөөд төрийн ажилд гаццсан улс орн бий бол байхгүй гэж бодож байгаа. Тэгээ одоо манай одоо ямар дайн байлтай болсон биш чинь хурал зөвлөгөөнөө хийгээд энэ хямралын эсрэг арга хэмжээг аваад явж явахгүй бол хямрал нэгэнд нүүрлцсэн бензиний үн өссөний дараа яах вэ гэж сууж иж болохгүй шүү дээ. Бид нар уртаад одоо янз бүрийн эрсдлийн төлөвлөгөө, эрсдлийн менежмент хийгээд хуулбаруудаа гаргаад бэлтгэсэн их хурлаараа ярьцсан байх ёстой шүү дээ. Бензин тасрангууд яах вэ? Мах хүнсний бүтээгдэхүүн тасархаар яах вэ? Хил хаагдвал яах вэ гэдэг одоо энэ чинь бид нар өмнө ковидын үеэр зөндөл одоо тэрнээсээ сургамж авах хэрэгтэй байхгүй. Тэгээ энийгээ бэлтэж эндээ одоо бэлтгэл хангахын тулд заашгүй энэ төрийн эрх барих дэд байгууллагаас гарах шийдвэр энэ засагт чинь чухал байна л да. Их хурлаар одоо батлуулах хуулийн төсөж байна. Тогтоолын төслүүч байна. Эндээс виз авч цаашаага хэрэгжүүлэх арга хэмжээнүүд нараараасаа ингээ хүлээгдээд байж байгаа нөхцөлд хуралдаа ирэхгүй ажиллаа хийхгүй өрөөндөө сууж байна гэж дээ юу гэсэн. Эрцээг одоо хэдэн хувьтай? 43% л байна. Танаа намын зарим гишүүд бол нөгөө хуралдаа суухгүй байна гэдэг мэдээлэл суучвал бол нэрт хүртэх гээд байдаг. Энийг та юу гэж бодож байна? Үгүй харин би түрүү хэлсэн шүү дээ.